Төрлөх баян онгорхотоор овоглон нэгэн халуун болж ирсэн иргэд та бүхэндээ сар шинийн мэндийг өргөн төвшүүлье. Гал 40 жилдээ үлжи буйн наривчж айлчлан ирж буй гал дахай жилийн хад хиймэр ивэж өргөө хотлоор инх мэнд золгож байна уу. Өлөрч буй гал 40 жил баян онгорсон хувьд өгөөж буйна харамгүй харилсан амжилт бүтээлээр дүүрэн жил байлаа. Хүн нэмбэл хүнс нэмнэ гэж үг дээдсэн юм хэлцэж ирсэн сайхан үгүй. Бид түүхэндээ анхудаа 30 буюу 30303 иргэнтэй болж хотынхоо хөгжлийн төлөө хамтдаа хөдөлмөрлөж бүтээх иргэний тоо нэмэгдэж байгаа нь сайхан хэрэг гэж талархаж байна. Нутаг оронд маань үнтэй сайхан үйл болж эрдэнэт мал сүрэг маань 169,000 орчим болж малын тоо толгой өсөж аривчлаа. Сумын нийгэм эдийн засгийн бүхэл салбарт үйл ажиллагааны ахиц гарсан сайхан жил болж өнгөрч байна. Иргэн та бүхнийхээ санал санаачлалыг Баян Онгор сумын засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөрт шат дараатаагаар хилцүүлэн тусгаж хэрэгжүүлж эхлүүлсэн нь өөдөө тэмүүлсэн бүтээн байгуулалт өргөө хотоо хөгжүүлэх нийгэм эдийн засгийн олон талт ажил болж хийж бүтээх эрч хүчээр урамшууллаа. Алтан унжлах тэмээх гал дахай жилийн босгон дээр Баян Онгор сумын бусдыгаа хөшөөчлөн манлайлан ажилласан хөдөлмөрийн авраг 25, сайн үйлстэн 5, сумын тэргүүний тарайланч 1, сумын авраг малчин 3 зэрэгээр тодорч салбар үрийн тэргүүлэгчдээ тодруулсныг тэмдэглэн хэлэхэд таатай байна. Ариун баялаг төвхтөө Баян Онгор сумынхаа 60 жилийн ойг 7-р сард тэмдэглэхээр товлсон билээ. Эх орныхоо өнцөг болон бүрт ажиллаж амьдарч байгаа Баян Онгорчууд бид төрөлх нутгатаа цуглаж, хонгор нутгийнхаа хөгжлийн төлөө шинэлэг санаа, оновчтой шийдлүүдийг гаргана гэдэгт итгэл дүүрэн байна. Та бүхэн ажлын ирж буй алтан унжлах тэмээх гал дахай жилдээ эдээ цагаа элбэг дэлбэг, эрдэм соёл, үлэмж төгөлдөр айл бүхэн аз жаргалаар дүүрэн байхын үлзий тэрүүлийг өргөн төвшүүлье. Мөнх Тэнгэрийн дор хонгор нутаг минь өөдлөн дивжиж өнгөцөн жохоож байх болтугай. Та бүхэн минь илгээр энхэм болон төрлөөрөө төвшөө амглан сар шиндээ сайхан шинлээрээ.